болжуулсан системийг хэрэгэлдэж явагдаж байгаагаараа бас онцлог юм. За энэ автоматжуулсан системийн дүнг хэсгийн ороод дээр ажиллаж байгаа санал болох төхөөрөмжүүдээс шууд төв сервист авах ажиллагаа бол бас нилээн эдрээд төвхтэй технологийн шийдлийг давж ирж байгаа. Тухайн хэсгийн санал хураалтын дүнг тухайн санал болох машинаас гаргаж тайланг хэвлэх асуудал бол харьцангуй одоо бага хугацаанд хийгдэх боломжтой ийм техникийн шийдэл байгаа. А энэ санал болгын машинаас гарсан дүнг харин төв рүү сервер руу дамжуулах тэр ажиллагаа бол бас хэд хэдэн үе шатыг дамжсан. За манай орны харилцаа холбооны сүлжээний нөхцөл байдлаас шалтгаалаад бас нилээд олон хэсгийн санал болгох техник төхөөрөмжийг тухайн холбооны сүлжээ өхөө газарт зөөж аваачиж мэдээ дамжуулах гих зэргээр цаг хугацаа шаардагдж байгаа учраас энэ ажил бас тэр болгон сансны зоргоор энэ дүн нэгтгэхгүй түргэн дүн гарахгүй байгаа тал байгааг та бүхэн ойлгох байха. За нөгөө талаар бол тойрог бүр тодорхой одоо тооны хэсэг дээр хэсгийн санал болгын дүн гарсны дараагаар хяналтын тоолгыг гараар хийж байгаа хийсэн. Тэгэхээр энэ хяналтын тоолгыг гараар хийх гэдэг маань бол үндсэндээ хуудсыг гараар тоолох ажиллагаанд ямар хугацаа шаарддаг вүлээ тэр хугацаагаар бол бас дүн гарах ажиллагаа дүн гарах хугацаа хойшлж байгаа гэдэг та бүхэн бас ойлгох хэрэгтэй юм аа. Энэ гараар тоолоход бол бас баггүй хугацаа шаарддагдж байна. За энэний дараагаар одоо албан ёсоор хэсгийн дүнг төвдөө тойргийнхоо хороонд ирүүлэх гэх мэтээр бол энэ ажиллагаа бол бас нэлээд хугацааны дараагаар албан ёсны дүн гарахад бас хугацаа шаардлагатай байна. Өөрөөр хэлбэл албан ёсны дүн бол хэсгийн дүн хяналтын тоолгынхоо дүнтэй тойргийн хороон дээр ирж тойргийн хороо хэсгийн хороодын тогтоолыг үндэслэж шийдвэр тогтоолоо гаргаж за тэр тогтоолыг сонгуулийн ерөнхий хороон дээр эр дүн нэгтгэж авчирсны үндсэн дээр сонгуулийн ерөнхий хороон дээр нэгтгэдэж энэ процессыг дамжиж дүн гарна. Тийм учраас энэ ажиллагаанд бас цаг хугацаа шаардлагатай байгаа. Албан ёсны дүн гарахт бол зайлшгүй одоо хугацаа шаардлагатай байгаа шүү гэдэг бас та бүхэндээ би учирлаж хэлээ гэж ингэж утсан юм аа. За энэ одоо бидний өнөөдөр унших гэж байгаа энэ 17 тойргийн хувьд манай үндсэн серверт ирсэн дүн үндслээд та бүхэн танилцуулж байгаа өрчлсөн энэ дүн бол мэдээж одоо тодорхой хугацааны дараа нөхөгдөж зарим нэг өөрчлөлтүүд орохыг үүсэх арга байхгүй. Одоо бол нийт 2446 санал болгох машин нас 82 төхөөрөмжийн дүн төв сервист ирээгүй байна. Бусад нь бол ирсэн байна. Тэгэхээр энэ төв сервист ирсэн энэ дүн үндсэлж одоо бид энэ дүн нэгтгэх ажиллагааг явуулж байна. За тойргийн хэмжээнд бүх одоо тоолох машины дүн ирсэн энэ тойргуудын хойд өрчлсөн дүн та бүхэнд одоо би уншиж тойрог болгоноор нь танилцуулъя. За 3-р тойрог Баян Монгор 3-р тойрог. За нийт уншигдсан машин уншигдсан хандлагын хуудас бол 38201 байгаа. За эндээс авсан сандлынх нь хүчинтэй сандлын хуудасаар тооцсон хүчинтэй сандлынх нь тоогоор нэр дэвшигч бүрийн авсан сандлыг та бүхэнд уншиж танилцуулъя. За Батчулууны анхны баяр Монгол Ардын хувьсалт ном Монголын үндэсний ардчилсан намын шударгаас эвсэл 3383 886% Яндынгийн Нандин цэцэг иргэний зориг ногоо ном 326 0085%
Орцонгийн нямхүү Монголын социал демократ нам 323 ноёл зууны 85 Ганжуур Жавайн намхай бол Бөгсгөл хөтөлбөр нам 31 ноёл зууны 8% Сандуйн Батбаатар Иргэний зэрэг ногоо нам 253 ноёл 66% Халтмаагийн Баттулаг Арчсан нам 21,552 56,42% Бавуугийн Баярсайхан Монгол Ардын Өвсөл нам Монголын үндэсний арчсан намын шударгаас эвсэл 1823 477 1823 477% Даштандгийн Ганбат арчсан нам 17,748 46,46% Дамбийн ямын Ичин Норов, Монголын ногоо нам 174 ноёл зууны 46% Сумаацын намсраа Монголын ногоо нам 173 ноёл зууны 45% Гомбожовын Зандан шатар Монгол Ардын нам 15,175 39 зууны 72% Магуны Бэлэгт Монгол Ардын нам 12,019 31 зууны 46% гэсэн ийм одоо нэр дэвшлийн урьдчилсан дүн гарч байна. За дараачийн тойргийг уншъя. Дуун тойр 8-р тойрог. За нийт уншсан санлын утасны 18,944 Энэ хүчинтэй сандлын утсаас тоологдсон хүчинтэй саналаар нэр дэвшлээ авсан сандыг гаргавал Лавгийн Данзан Норов 971 513% Батцхүй Наранхүү Арчсан нам 8064 4257% Баатрын Амарснаа Монгол Ардын нам 6485 3423 Осрын Ганбат Монгол Ардын Өвсөл нам Монголын үндэсний арчсан намын шударгаас эвсэл 2316 12,23% Зиний метрийн Эрдэн Бэлэг 158 0,83% Давгийн Дямсрын Иргэний Хөдөлгөөний нам 140 0,74% Хишгийн Мөнгөн Навч Хөгжлийн Хөтөлбөр нам 14 0,07% Данзан Дөржийн Наран Гэрэл Монголын ногоо нам 122 0,64% За дараачийн тойрог Завхан 9-р тойрог За нийт уншсан саналын утасны 34,107 За хүчинтэй саналаас тооцсон нийт дэвштэй авсан сандыг тооцсод бол Дорж хотын Чимэд Өндөн 5,298 15,53% Совдын Мөнхбат Их Орон нам За Чимэд Өндөн бий даач юм шиг За Совдын Мөнхбат Их Орон нам 517 1,52% Цэрэндоржийн Төмөр Хуйг Иргэний Зориг ногоо нам 482 1,41% Гэрч Жаргалын Эрдэнэ Чимэг Иргэний Зориг ногоо нам 437 1,28% Цэдэн Дамбагийн Махбал Монголын ногоо нам 302 0,89% Данхрын Оюун Гурав дахчийн Эвсэл 291 0,85% Дундаа Жанцангийн Бат Сайхан Монгол Ардын Өвсөл нам Монголын үндэсний арчсан намын шударгаас Эвсэл 2,444 7,17% Ядан Сүрэнгийн Санч Матуу арчсан нам 15,970 46,82% Боломсрынгийн Оюун Хорол Монгол Ардын нам 15,299 44,86% Тогсомжовын Балдаа Очир Монгол Ардын нам 13,586 39,83% Хөвжовын Гансүх Монгол Ардын Өвсөлт нам Монголын үндэсний арчсан намын шударгаас эвсэл 1,201 3,52% Бэгцрэнгийн Шинбатар арчсан нам 10,597 31,07% байна. За өөр анга 10-р тойрог
үншигдсэн санлын урсны та 49,300 За Бимбагийн мөнх алдар иргэний зориг ногоо ном 712/144% Ган хуйгийн шийлэг дам Монгол Ардын Өвсөл ном Монголын үндэсний арслан номын шударгаас хэвсэл 6316/12,079% Базар Орчогийн инк баяр Монголын ногоо ном 373/0076% Санж Матын Мандах Сүрэн иргэний хөдөлгөөн ном 309/0063% Эрэнсэлмагийн Адиа Сүрэн Монголын ногоо ном 281/0057% Дашчамцын Ганд Тулаг Эх Орон ном 260/0053% Содномын Чин Зориг Монгол Ардын ном 23,493/47,59% Эрэнцэл Өндгийн Төмөр Баатар 3 дахь хүчин эвсэл 219/0044% Намхайн Төмөрхөө Монгол Ардын ном 21,267/4308% Гавагийн Батхуу Ардсан нам 19,939/40,39% Лослын Норжмаа иргэний хөдөлгөөний нам 187/0038% Дашцүгийн зоригт Ардсан нам 16,795/34,02% Жамцын Зэдэн Содном Бийдагч 561/316% За өмнө 11-р дайраг нийт үндсэн санлын уулсны та 26,626 Гонгорын ганс өх иргэний зориг ногоо ном 691/260% Хоохрын Бадам сүрэн Монгол Ардын нам 5288/19,86% Дамбигийн Чин Зориг Монгол Ардын Өвсөл ном Монголын үндэсний арслан номын шударгаас хэвсэл 3655/13,73% Ламжуугийн Ундрах Хөгжлийн Хөтөлбөр ном 27,0010% Цвэний Бээжин Монголын Социал Демократ ном 251/0094% Төвдөн Доржийн Төвшин Жаргал Монголын Уламжлалын Нэгдсэн нам 208/0078% Норв Самбуугийн Сугар Монголын ногоо нам 169/0063% Арднагийн Оюунбат иргэний хөдөлгөөний нам 158/0059% Даштембрлийн Бат Эрдэнэ Арчсан нам 15408/57,087% За Төв аймаг 14-р тойрог. За нийт үндсэн санлын утсанд та 39,731. Гомс сүрэнгийн баяр сайхан ардчилсан нам 9589/24,13% Ман хүүгийн Гамбат Монгол Ардын Өвсөл нам Монголын үндэсний арслан номын шударгаас хэвсэл 6,897/17,36% Нанцтын Чулуун Баатар Монгол Ардын Өвсөл ном Монголын үндэсний арслан номын шударгаас хэвсэл 6,671/16,079% Цагаан Баатарын Төвшин Жаргал 3 дахь хүчин хэвсэл 362/0091% Биндвийн Сандаг Сүрэн Эх Орон нам 304/0077% Мие Гомбын Инхвалт Монгол Ардын нам 17,821/44,85% Сундын Батболт Монгол Ардын нам 16,685/41,99% Буламсрангийн Дорж Хөрөв Ардсан нам 12,392/31,119% Лагвагийн Мөнх Сайхан Иргэний Зориг ногоо нам 1,111/2,80% Уртбаярын Хүрэл Баатар Иргэний Зориг ногоо нам 1,016/256% Ямжигийн Буян Бадрах Хөгжлийн Хөтөлбөр нам 102/0026%